байгууллагын ажилчлалын ям болон хинтийн аймаг хамтран ITM үзэсгэлэнг 3 өдрийн хугацаанд зохион байгуулж байна. Энэ салбарт үйл ажиллагаа явуулж байгаа 1600 орчим аж ахуй нэгж эдийн засгийн үнэрлэгийг даван туулах мэрэгжсэн болцсон хүчний хадгалж үлдэх асуудалтай тулгарч байна. За тиймээс 21 аймгийн байгууллагын ажилчлалын газрууд болон жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч нарын бүтээгдэхүүн үйлчлэгийг сурталчлах, борлуулах, эдийн засгийн өсөлтийг дэмжих зорилготойгоор үзэсгэлэн зохион байгуулж байна. Хинийтер бол явуулж байгаа стратеги бол нэгдүгээр дотоодын аялал, хоёрдугаар яг тодорхой улсууд хоорондоо вакцин нэжил таарж байгаа улсууд хоорондоо олон улсад биш харилцсан одоо бие биенээ нээх үе travel bubble гэж нэрлэдэг байгаа. А гуравдугаар манай холбооны зүгээс барьж байгаа зүйл бол Монгол улс тэр чигтээ нэгдэх тухай асуудал биш. Жишээлбэл нөгөө аялал хийх тодорхой газар орнуудыг ногоон коридор гэж нэрлэж байгаа. Энэ нь юу ч нөхөхөр яг одоо ковид гараагүй байгаа. Эсвэл ковидын гаралтанд багтаа баталгаатай байгаа газруудад тэрнээс өөр газруудад аялахгүй батлагдсан ногоон коридор шугамын дагуух аяллыг тодорхой улс орнуудтайгаар харилцан ярилцж хагаад баг багаар нээж эхлүүлэх тухай асуудал байгаа. Хамгийн гол нь одоо ингээи 2 жил нам зогсчиход байгаа олон улсын аялжуулчлал дээр үйл ажиллагаа явуулдаг 1600 гаруй аж ахуйн нөхдөд шуртчлаж таниулж ирсэн хүнийг Монголд нэгдүгээрт хэрхэн баталгаатай сэтгэл амар аялуулах вэ? Хоёрдугаарт үйлчлэгээний хөв аюулгүй байдлаас ялангуяа ковидын үед одоо хүмүүсүүдийн хандлага өөр, эрүүл ахуйн стандарт өөр, дээрэс нь одоо хог хаягдал, нойлын үйлчлэгээ гэх бидний олон жилийн турш ярьж байгаа зүйлүүдийг шийдэж эрэлттэй энэ нийлүүлэлтийн чанарыг хангах асуудлыг бид нар маркетингийнхаа гол зорилго болгож байгаа. Цардахлын улмаас манай улсын ажилжуулчлалын салбарын 90% нь зогсолтод орсон юм. Тиймээс 2022-оос 2023 онд ажилжуулчлалын салбарыг хамгийн хурдан хугацаанд зэрэгэх зайлшгүй шаардлага гарч байгааг онцоллоо. Зорилтод одоо бүсчилсэн ажилжуулчлалын хэмжээнд бид нэр одоо гаднаас ирсэн зөвжуулчтай ямар дүрм журмаар аялуулах вэ гэдэг дээр нэгдсэн чиглэл гаргая. Ингээд улсын онцгой комисс, нийслэлийн онцгой комисстай бид нэр одоо Монголд ирж байгаа жуулчдад бүх дүрм журам нээлттэй тодорхой байя гэдэг чиглэлээр бас тодорхой дүрм журмуудыг гаргахаар ажиллаж байна. За энэ оноос ондоо багтаагаад бид нэр стратеги төлөвлөгөөгөө боловсруулад дүрм журам жуулчдад нээлттэй байх манай бүх үйл ажиллагаа тодорхой байх чиглэлээр одоо бүх хүчин баримтын төвшөнд хангаж за энийг бас нийтэд сурталчилъя. Гадаадд болон дотоодынхаа жуулчдад сурталчилъя гэдэг чиглэлээр ажлын хэсэг байгуулсан ажиллаж байна. Тэмн үзэсгэлэнгийн үеэр гадаадын иргэн арьяатын газраас цахим үйлчлэгийг танилцуулж байна. За цахимаар 36 төрлийн үйлчлэгийг 5 орны хилээр авах боломжийг бүрдүүлжээ. Гадаадын иргэдийг хуучин бол ажлын 7 өдрийн дотор багтааж заавал өөрийн биеэр ирэх шаардлага тавьдаг байсан бол энийг орж бид нар 48 цагийн дотор цахимаар бүртгэл хийх одоо энэ үйлсээ бол нэвтрүүлсэн байгаа. А тэгээ мөн төлбөр тооцооны асуудлын тухайд бол манайх бол одоо гэргээс системсийг ашиглаад тухайн иргэн одоо банк доош дараал үсэхгээр төлбөр тооцооны одоо хийх боломжийг хурдуулж байна. Мөн KPI үйлчлэгийг нэвтрүүлээ. Бид мөн иргэдэд олон дахин ирүүлж нааш цаашлаа бас манай харьцан бас асуудалтай учраас олон дахин ирүүлэхгүйгээр шуудхан хөргөлтийн үйлчлэгийг бас нэвтрүүлээд тухайн иргэн ганцхан одоо өөрийн биеэр хурж ирээд дараа дахин ирэлгүйгээр одоо манай үйлчлэг нэг өнгөр одоо авах боломжийг ингэж хурдуулж ажиллаж байгаа. Одоо зэрэг юм ажлууд бол одоо юм байна хийхдээ явж байна. За ажилчлалын салбарыг зэрэгж нэг сая жуулчин хүлээн авахын тулд соёлын өвийг хамгаалж бэхжүүлэх за инновац цахим технологийн төвшлийг нэвтрүүлсэн доктортын аялал жуулчлалын хөгжүүлэхэд бодлого гарах хэрэгтэй гэдгийг онцолж өгсөн юм.